Амьдралын амин шүтэн аав даваад орж доон эрт цэргийн баярын мэндийг хүргэе гэж охин мөнх чимгээсэн гэсэн хүндэтгэлээр хэмдэлэлгээснийг аавд нь уламжлахаар залгаж байна. Байна уу, сайн байна уу? Хэмдэ. Даваад орж гэж хүн байна уу? За, яриулаад өгөөч та. Өлминос мэлми хүртэл Байна уу? Байна уу, сайн байна уу? Сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? За, таньтайгаа гинтимэлэг сэтгэлийн зацал утастай мэдчилгээнээс холбогдож байна. Танд Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэг төчөн үүсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн баярын мэндийг хүргье. Гинтимэлэг сэтгэлийн зацал утастай мэдчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэдчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Мэдчилгээ ирсэн байна. Танд таамаглаж байгаа хүн байна уу? Хинээс ирсэн болов уу гэж бодож байна та? За, ханагаар сайхан өвөөгийн баяр, халамжид дулаан аавуудын баяр, хатан зэрэгт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн нуман таавайг, халамжид өсгөн хайрын таавайг, инхри үрсийн бахархлан таавайг энүүлсэн эзнэн таавайг, эргэм сайхан аавдаан энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй буянтан таньда эр цэргийн баярын мэндийг хүргэе аава. Танийгаа уурлууж гомдоож байсан бол охиныгоо уучлаарай. Таньда маш ихээр хайртай шүү аава гэж таньныхаа үргэлжлэл болсон охин мөнх чимгээсэн гэсэн мэдчилгээ иржээ. За тэгээд энэ л торгон мөч дурсамжуулаад бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та хайртай охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг нь мөчөд сонсъё. Байна уу? За охиндоо зориулж хэлэх сэтгэлийг нүгийг сонсъё. Бичлэг болоод хадгалагдсан үлдэж байгаа. За тэгээд аавдаа зориулж охиноос нэгэн сайхан дууг зориулсан байна. Та мань уцаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аав юм нүр дуран багтдаг, амин ч чирэх үг багтдаг. Аав юм нүрд хайр багтдаг, амьдрал дүүргэх шагналд байдаг шүү аава. Үргэлж охиныхон долоо байдагт халуун харин харамгүй өгч байдаг таньда охин нь баярлалаа. Аавда орчин цагийн зэвсэг төчөн үйлсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн Монгол цэргийн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Хайртай шүү урт насалж урт удаан үрдээ сургаалan хайрлаарай аава. Өлминос мэлми хүртэл толдох мөнхтингээр өлгинос өсөх хүртэл толдох амин заяа дэлнэс дэлхий хүртэл дагуулсан холын бэлчээр аваасаа үргэлжлэн амьдарч явна би аавын тингээр үдиж байхыг мэдгүй аавын ухаар утж байхыг үзээгүй аавын химэр ондохон байхыг хараагүй аваасаа үлгэрдэн амьдарч явна би тэртэгээс үдийг хүртэл залгах алболон толлоос улс хүртэл дэмжих хайрхан хишиг харгуйгаас өгдөг болтол харуулсан баатар язгуур аваасаа үргэлжлэн амьдарч явна би аавын тингээр үдиж байхыг мэдгүй аавын ухааг утж байхыг үзээгүй аавын химэр ондохон байхыг хараагүй
амьдарч явна бэ. Дандаа хайртай гэж хэлж чаддаггүй ч гэсэн сэтгэл зүрхэнд минь хамгийн том зайг нь та минь эзэлдэг юм шүү. Аава би танийхаа нэрний тань үсгээр эхлэх юм. Бусдад амлаагүй бардамдын тань итгэл додогшоо мэлмэрсэн дэвчээрийн тань хязгаар. Аава би танийхаа хадуургаж чаддаггүй харцны тань үнэн хадгал царигсан бодлын тань гээгээ. Эглэхэн хайрын үлдээсэн амьд зурус элгэндээ тэрсэн үр тань. Аав гэдэг үгэнд хайр энэрл ноён руу өмг дөшиг багтдаг шүү. Хайрлах сайхан үрстэй болохоор та минь баян хайрлуулах бурхан шиг аавтай болохоор өрн дэндүү жаргалтай явдаг шүү. Аавдан хайртай шүү. Алтан дэлхийн аз жаргал бүхнийг аавдаад өрөөгөөсэй. Амдраа хүртэл тэнцэх инхэрдэм аминаса амьдрал хүртэл хөтлөх ариун хэлхээ ахнаас танагар болтол атхуусан алтан жолоо аваасаа үргэлжлэн амьдарч явна бэ. Аавын тэнгэр үдиж байхыг мэдвэ. Аавын ухаан утж байхыг үзээгүй. Аавын хэмэр гондохон байхыг хараагүй. Аваасаа үлгэрдэн амьдарч явна бэ. Аавын тэнгэр үдиж байхыг мэдвэ. Аавын ухаан утж байхыг үзээгүй. Аавын хэмэр гондохон байхыг хараагүй. Аваасаа үлгэрдэн амьдарч явна бэ. Аваасаа үргэлжлэн амьдарч явна бэ. За танд болон танийхан гэрэлд аз жаргал дэвэлэрэл ертөнцийн дэдгэр бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Охноос нь таньдаа зориуллаа. Баяртай. За тэгээд сэтгэлийн сайхан бэргийг аавдаа эрхэмлэн хүндэтгэн зориулсан охиныханд баянзаа өнө мөнхөд өгч жаргаж явах болтугай.